За бид нар одоо Казакийн ард түмний одоо хамгийн сайхан одоо жашилтгай зангийн илэрхийлэл болсон ийм сайхан Дастархан ширээний ард тэргүүний татвар төлөгчөөр шалгарсан одоо Алтай хөгс эрхийн оргил компани захирал Ойзермаа ахтайгаа ингээ уулзж байна. Ойзермаа ахын маань одоо гэргийн Юура гэдэг ч байгаа. Одоо алтан гартай одоо совилогч гэдэг одоо сайхан цолыг хүртсэн одоо ийм сайхан гэр бүл дээр ингээд уулзаа явж байна. За сайн явж ирсэн үү? Сайхан амарч байна. Оо сайхан амарч байна. За та нар ямар хөө айгу холоос явж байгаа доо ядар уу? Жохон ядарлаа. Оо за гайгүй. Гэхдээ ядарсан ч гэсэн энд ингээд ирсэн чинь ерөнхийдөө ямар сайхан газар вэ чинь байгаль цагаагаар хараа замдаа ингээд хараа явж ирсэн. Уул ус нь ямар сайхан юм. Оо манайхан айгу гоё шүү дээ угаас. Зам их гоё болчихжээ. Зам гоё болсоо. Ерөөсөө зам дээр нь баг унтчих гээд наашаа. Тэгнэ. Та чи хоёулаа гэр бүлээрээ алтан гац содонтой Монгол улсынхаа хөгжил дэвшилд бас зөндөө юм хийсэн юм сайхан улсууд байна шүү дээ. Тийм ээ. Юурагч маань энэ алтан гартай совдогч гэдэг одоо энэ сайхан шагналыг та хэзээ авсан бэ? 2010 онд авсан. Эрүүл мэндийн газарт 34 жил ээлжийн сүйтгэж гаргаад ингээд ийм ажилд шагнал авсан л да. Та бол одоо маш олон хүний аим аварсан байх гэж би бодож байна таныг. Зөндөө. Зөндөө олон хүний аим аварсан шүү дээ бараг. Одоо оосор бүчгүй орд цагаан өргөө гэдэг шиг ямар сайхан юм гэр юм бэ тий? Одоо хаач явсан Казак ард түмний нэг сайхан заншил юу байж гэхээр маш цэвэрхэн бүх юм нь цэвэрхэн зэгцтэй байдаг. Энэ гэрийг үзээд бол гайхах одоо тийм энэ гэрийн одоо хийцэн модыг хараад бол ямар гоё ор хөдөлмөр орсон юм бэ гэж одоо гайхаж. Энэ гэрээ та нэг сонирхуулаач ямар одоо алтан гартай уран гартай хүн хийчих вэ? За энэ гэрийг чи одоо манад чи одоо 90 толгойтой гэр гэд хэлдэг 100 толгойтой 90 толгойтой гэд дандаа тэр тооны нүдээр нь тоолдог байхгүй юу. Тэгээ 6 ханта 90 толгойтой гэрээ. Манай нэлгийн нэг залуу уран бүтээлч Шиндэвлет гэдэг залуу хийсэн байгаа. Тэгээ энэ дотортлын тогшилтыг бол манай гэрийн хүний Юура нэлээд олон жилийн хөдөлмөр байхаа. Тийм ээ, зөндөө олон жил 1987 гэд байж штэ тэр. Манай том охинд бэлгэлсэн тэр. Манайхан одоо 5 хүүхэдтэй. 5 хүүхэдтэй. Тэгээд одоо манай Казак үндэстэнд бол одоо ёс санчил одоо тэр хүүхдийн бүх амьдралдаа хэрэгэлдэг юмыг бидж өгөх. Ээж гараараа ойж хатгаж өгөх нь. Тэгээ энэ 5 хүүхэдтэй ойж өгсөн юм байхгүй манай гүний. Би тооныг ингээ харахад бол ерөнхийдөө их гоё тийм хөнгөн нэгтээ маш гоё ур хийцтэй тоон. Энэ тооныг одоо ямар тоон гэж нэрлэдэг вэ? Монголоор бол тоон гэж л хазаагаар бол чангарах гэдэг. Оо зөв. Чангарах гэдэг яа. Чангарах. Тэгээ манай үндэстэнд бол одоо хамгийн хүндэтгэдэг бол одоо шангарах гэдэг одоо хараа шангарах гэдэг үг байдаг. Хараа шангарах гэдэг чинь одоо тэгээ тэр гэр нь хамгийн отгонд илтгэх ёстой. Энэ таны өвлийн хувцас. Тийм ээ, энэ манай үндэсний өвлийн хувцас. Одоо юу гэж нэрлэдэг вэ энэ? Энэ бол чапан. Тэр нь бол пшпахт махт. Малгай гэж. Тийм малгай, пшпахт махт. Ойсермааха таныг вэ штэ энэ гоё хувцсыг нөмсүүлээд ингээд дүрсий чи нэг авч үзье тэхүү. Болно. За таны хувцс их гоё юм аа. Их сүрлэг юм байна. Энэ одоо юуны арьсаар хийдэг юм бэ? Тэгээ өнөгний одоо 2 гар 2 хөлний арьсаар хийдэг нэг пшпах гэдэг ярьдаг манай. Одоо энэ хэдийн янзын хээ вэ? Энд бол хадаагийн төсний одоо хазаагаар бол мюзик гэж ярьдаг. Тийм хэд. Ер нь Монгол ташуурыг бас бодох юм бол энэ их тийм нарийнхан их тийм чамин ташуур тий. Энэ жинхэнэ нөгөө сурыг гөрж хийн гэдэг тийм ээ. Тэгэж хийсэн одоо ташуур шүү дээ. Манай хазаагийн төсөнд бол сарла хамч гэд нэрлэдэг. Заавал хазаагийн төсний гэрд байх ёстой нэг. За. Мөнгөн бүс. За. Мөнгөн бүс тий. Танд одоо уламжилж ирсэн бүс үү? Тий, уламжлаад ирсэн одоо бүр 3 сар өвөгөөс ингээ хотогз. Их сайхан юм аа. Игчийн хувцас их гой зогсож байна. Бас их юм гоё мөнгөлөг юм. Та ойсноо. Манай Астана хотоос хийлгсэн л дээ. Захиалгаар хийлгсэн. Гэрийнхаа хээтэйгээ таны хувцс ингээ зохиор ерөөсөө манай казакуудын энэ гар урлал энэ ёс заншлын энэ өнгөнүүдийг харахаар маш гоё юм хурц өнгөлөг их гоё өнгөтэй юм аа. Бүргэд бол хамгийн тэнгэрд одоо өндөрд нисдэг. Тэгээд айгу хурц нүдтэй манайхан бэлгчээдэг. Хамгийн сайн бүргэд нь
юу барьж байгаа шүү дээ шон. Чон барьдаг хамгийн Шон хүчтэй барьдаг. бүр. Тий, хүчтэй бүр. Таны одоо байгуулсан энэ Алтай хөгс эрхийн оргил компани байна шүү дээ. Одоо би ингээд замцын өртсөн явж байгаа. Ерөөс Улаанбаатар хотод маш олон хүний талархлыг хүлээж байгаа. Одоо манай монголчууд ч одоо Оросын бараа бүтээгдэхүүнийг хүнсийг маш олон жил хэрэгжилж ирсэн. Тэгээ нэг хэсэг чи бас Оросын чанартай хүнсний бараа бүтээгдэхүүн тасарлаа шүү дээ. Тэгээ янз янзын одоо ингээд гар дээрээс тийм чанартай чанаргүй олон юм зардаг болцсон хүмүүс. Одоо ойрхон тий улаан үдээс хямдуудыг түүдэг болцсон. Тэгэхэд та хэд чи орж ирж байгаа энэ Москва, Санкт-Петербург, Омск тий энэ олон хотуудаас ирж байгаа. За ялангуяа одоо энэ бол миний хамгийн дуртай барай. Яагаад тэгэхээр ийм гоё одоо доторх жимс яг гоё жимсээр байдаг. Одоо ялангуяа нөгөө зарим барайнууд чинь нэг тийм ухаа цэлцгнөр хийцэн, жээлийг хийцэн байдаг шүү дээ. Манай гэр бүлийнхэн бол энэ барайныг бол байнга хэрэглэдэг. Монголчуудын бас эрүүл мэндэд бас оруулж байгаа том хувь нэмэр гэж бодож байна. За манай дүүнэр одоо айгуу холоос явж байгаа ядарсан баг. За айрг ямар байна? Яг гоё мэнэ. Яг адилхан төвштэй. Яг л гоё айрг байгаа Яг шүү гоё дээ. ярина. Сайхан шинэхэн. Сая чи нөө таныг хамаарсан байна уу чам? Байна. Манай гэрийн хүн бид хоёр та хоёрд танах зурлаад хоол байтсан байгаа. Сайхан Казагийн бисбар мах. Одоо тэрийг идээд сайхан зочлоод тэгээд тэгх үү. Хамгийн сайхан хоол шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За тэгээд. За холоо аваад шүү дээ. За бисбар маг идэрэ. За манай Казаки усанд болохоор хамгийн хүндэтгтэй зочнуудад ийм бисбармах чанддаг. Энэ толгоо, энэ нөгөө сүүлж. Энэ манай Карта Казаки. Адууны хийсэн. Адууны. Бид нар өөрсдөө хийдэг нэг. Энэ Каз. Каза, карта. Карта энэ Бэлдэмэгээд хамгийн том нь энэ дор үлсэнтэй багтахгүй. Энэ нөгөө адууны мах уу? Адууны мах. Бүгдээр адууны мах, хоньны мах. Ямар гоё харагдаж байна. А бас сайхан нөгөө жигэнсэн гурал байдаг юм байна шүү, тийм Жигэнсэн ээ? гуралтай юу та байцаата, луунта, сөнгөнтөө. Оо. Энэ ястай сайхан харагдаж байна. Махны шөлөөр зурсан энийг. Манай үндэсний бисбармах гэдэг хол одоо хамгийн хүндэтгэлтэй зочд одоо хамгийн түрүүнд одоо толгой шантдаг. Хамгийн хүндэтгэлтэй хүнд. Тэгээ хоньны сүүч. За. Тэгэл одоо хаац байна. Карта гэд байна адууны. Гидс тийм ээ? Тэгээд тэгээ ингээд бисбармах гуралтайгаа хойлоод иддэг. Би эхлээд шамд одоо хүндэтгэлээр ягаад үгийг хэрчээд. За тэгье. Энийг нэг амс чинь. За. Дараа нь одоо хүндэтгэлтэй зочин бол эхний хүн энэ хамгийн том нь энэ масара хамгийн ахмад хүн энэ хэрчдэг. Тэгээ дараагийн одоо ход юм уу одоо чиний хамгийн хүндэтгэлтэй зочин ход байж болно. Том ах байж болно. Тэр хүнд бол энэ сүүч хэрчүүлнэ. Тим ёстой. Дараа нь хазиднэ хамгийн одоо гоё. Тий. Нөгөө адууны хаз гэж хэлдэг штэ. За идэрэ миний дүүнэр. Оостой сайхан. Яг дээр чахар. Манай хөгс эрхийн оргил компани 2008 оноос эхлээд байгуулагдаад Оросын холбооны улс, Герман, Казахстан, Туркмен, Узбекистан, Киргиз зэрэг хороод улсаас хүнсний бүтээгдэхүүн импортлоод одоо 21 аймаг 356 сум Улаанбаатар хот буюу 3 том хот Дархан Эрдэнэт эднэрийг хүнсээр одоо хангаж байгаа. Манай хөгс эрхийн оргил компани бол сүүлийн 3 жил дараалан Баян-Улгийн аймгийн шилэг татвар төлөгчөөр шалгарч байгаа. Манай хамт олонны ажил үйлсийн нэг том бэлэг гэж би өөрөө бодож явдаг. Та бүхэнд баярлалаа одоо ингэж.